Намайг дуучин болоход хамгийн их нөлөөлсөн хүн бол миний ээж гэж би боддог. Хорвоогийн чамаар өнөөдөр ээж минь хүүтэйгээ хамт байхгүй ч гэсэн би дуулсан дуу бүхнээ ижийдээ хүрээсэй гэж дуулахыг хичээдэг. Ээж минь бурхны орноос хүүгээ сонсдог байх аа. Монгол улсын гавьяат жүжигчин Лослын Болдбаатар. Үзэгчдийн хүсэлтээр 3 дугаар сарын 7-нд 20 цагаас Монгол бөхийн өргөөнд сүү гэрэлтсэн аялав.